Ano? Ah, baan sa mano? Mano. Baysgalan ta yari? Birna. За сайн байна уу? Юуны өмнө танд энэ хорвоо дэлхий дээр төрж мэндэлсэн өдрийн баярын мэндийг хүргье. Төрсэн өдрийн халуун баярын мэндийг юу дүнрүүнд танд хүргэж байна. За тэгэхээр яг одоо энэ цаг мөчид би тантай FM радио долгионоос холбогдож байна. Радио долгионоор дамжуулаад танд хаягдсан утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн өгсөн хамтаар ирсэн байгаа. Тэгэхээр та утсаа барьж агаад энэ мэдчилгээг дуустал нь хүлээн сонсоорой. Өнөөдөр төрсэн өдрөнд тохиож вэ? Баясгалантай төрсэн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээгээд энэ хүү мэдчилгээг 5 жил одоо хамтдаа гар нийлэн ажиллаж байгаа дүүдээ баярлж явдаг шүү. Хамтдаа бас олон зүйлийг бүтээхийн төлөө хамтарч ажилланаа гэд энэ хүү мэдчилгээг ах Сосор Ормын зүгээс зориулан хүргэж байна. За, баярлалаа. За, тэгээд үзэгсэн гоогоор өөрийгөө чимглэж өргөлжийн мөнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг нээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Юу санс 9 цаг үсэлтэд дандаа хүрж байгаарай гэд. Дараахс нэгэн сайхан дугаар айдууны мэдчилгээ дэвшүүлсэн байна. Камертон чиний төрсэн өдөр гэдэг дугаар баяр дээр тэнь баяр нэмж байна. За тэгэд баясгал маань уцаа барьж агаад мэдчилгээгээ дуустал нь хүлээвэн сонсороо хоёлаа нэг дууны араас бас эргээд уулзъя. За, өнөөдөр чиний хурдууд минь дисэн өдөр. Үлгэрийн цэхэр орч дүнд ирсэн минь өдөр. Наач бай, амгач бай, бид бүгдээр адилхан. Бидний нэг төрч дүр тулан үлчээ. Өнөөдөр чи ертөнцөд минь дисэн өдөр. Үрийн шар наранча май огцон өдөр. Төрсөн өдрийн баярын мэдчилгээг хүлээн сонсож байна. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа Дүү Баясгалантай зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд гот мэд гэрэлтэж, бусдын дунд бурхан мэд хүндлэгдэж яваарай. Зүудэндээ сарнай дэлгэртэл инэ. Зүрхэндээ нар мандтал инэ. Сэтгэлдээ хайр астал инэгэрэ. Сайхан инэдэр ертөнц бүхнийг гээгүүлж яваарай гэж. Энэ хүү мэдчилгээг баясгалантай зориулаад төрсөн өдрийн баярын мэндийг хүргэн 5 жил хамтдаа ажиллаж байгаа ах Сосор Бармаас нь зориулан хүргэж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн сонсож байна.
нар дутхаар бод гэрэл болж, нас дутхаар бод жаргал болж, үзмж дутхаар бод чимэгэн болж, үргэлж сэтгэлээсээ инээж яваарай гэд. Энэ хүү мэдчилгээг Баясгалантай зориулан хамт ажилдаг Сосорбармаахаас нэлгэснийг хамтдаа хүлээн авсан сонссон бол харин одоо мэдчилгээний хээдсэн Баясгалантайгаас эргээд холбогдож байна. Байна уу? Танд хайгэлж хэлгээсэн айд өнөө мэдчилгээ маань энэ хөрж байна. Танд зориулсан мэдчилгээ таалагдав уу? Оо таалагдлаа. Зя. Маш гоё энэ дууны ирч хүч химнэл шиг гайхамшигтай үгс шиг нь өдөр бүр гэлбатай цог золбоотой хиймэр золбоогоор дүүрэн өөдөө дэше амьдрах болтугай. Хамгийн сайн сайхныг хүсье. Өнөөдрийн баяр баясгал шиг өдөр бүр аз жаргалаар дүүрэн байх болтугай. Сайхан баярлаарай та. За баярлалаа. За баяртай.